Говсролтод өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын зөвшөөрлийг хилцэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын зөвшөөрлийг баталж үхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. За шүүхэн ерхий зөвлөлийн дарга Зөмбөр Лам Дорж Домбын Зөмбөр Лам. За Амгалангийн насан дэлгэр шүүхэн ерхий зөвлөлийн гишүүн. Батсүрэнгийн ундрах шүүхэн ерхий зөвлөлийн гишүүн. За байнгын хорооны санал дүгнэлтээ олгодуулж асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Асуулт асууж үг хэлэх улсын гишүүд. За гамбат гишүүн нар. За пүрүүдэр гишүүн нар таслалаа. Дашнамгийн гамбат гишүүн. За баярлалаа. За энэ бас цаг үе олсон зайлшгүй гал унтраах ийм тогтоолын төслөө шүүх бол маш чухал. Шүүх засаглал бол одоо яг тэр хэмжээнд бол ажиллаж яах үгүй юу гэдэг асуудал байгаамаа. Тэгээ энэ нөхцөл боломжийг бид нар хангаж өгөх ёстой л доо. Тэгээ өнөөдөр шүүхэн ерөнхий зөвлөлийн дарга энд байж ахшгүй бай. Ер нь шүүгчд маань ажиллах боломжоор хэр хангагдж байгаа вэ? За сүүлийн үед яг шаардлага хангасан олон улсын шүүхийн стандартын дагуу барилга байшин баригдсан уу? Ер нь нэг ялсан намын үзмжээр нэг үлдэгдэл төсөм маягаар үлдэгдлээр санхүүжээд явж байгаа. За нөгөө талаар энэ ачааллын талаар жигдрүүлэх талаар бол бид хөө ингээд энэ тогтоолын зүйл хэлцэж байна. Үүнээс гадна таны одоо анхаарал, та нарын анхаарал тавих ёстой. Шүүхэн ерөнхий зөвлөлийн одоо хямж анхаарал тавих ёстой. Нэг юу нь бол одоо шүүгчдийн асуудал юм аа. Ажиллах боломжоор хангахаас гадна энэ шүүгчд чинь Левтэн дотор очихондог. За улсын дээд шүүхийн шүүгч нар чин тэр компаний захирлын арын өрөөнд асуудал шийдэд байж байгаа гэж. Ингиж нэг номерын мэдээлэлтэй хүн засгийн газрын хууль зүйн сайд энтэр нь ирж ийлээ шүү дээ. Энэ үний юм уу? Тухайлбал одоо манай арчилсан намын асуудлыг тэнд ярьж байдаг. Хэнтэн тамгын нөхөө яах вэ хүү гэж. Ийм юм байна уу? Арчилсан намыг одоо тамгыг нь хоёр болгож өгч байдаг. Тэр байтугай улсын хурал дээр арчилсан намын бүлгийн тамгыг бас хоёр болгож байгаа. Энэ олонх бид тэр хуулийн үндсэн хуулийн зөвсөд хандсан байгаа. Шийдэх баг. Улсын хурал бол хоёр бүлэг байгуулж хоёр тамга өгөх ёсгүй. Ийм хуулийг баталсан. Энэ олонх нь цөөнхийн асуудалд оролцох ёсгүй. Нэг намын асуудал шүүх оролцох ёсгүй. Намын дотоод асуудалд арай хитрхээ оролцож байгаа. Шүүхийн гадаа очиж жахисдаг, намыг тараана гэдэг. Тэр дотор улсын хурлын гишүүч явж ирсэн. Ийм замраагүй байдлыг одоо энэ улс орнд бий болгож эцсийн шийдвэрийг шүүхэл гаргадаг. Тэр гурван шатны шүүхээр шийдвэр нь явцсан байхад 30 болсон хуулиар анхан шат руу явуулаад прокурор нэрсэхгүй болгочихсон шүү дээ. Тийм сонь дээр гарцсан байна шүү дээ. Бүх хүн хууль шүүх юм адилхан шүү дээ. Энэ шийдлэгсэн бүх одоо хүмүүсийг тэргээрийн дамжуулаа явуулъя л да тэгвэл. Тийм боломж байгаа бол тэр хоёр шүүхэд одоо тусгаасан санал гаргадаг гэсэн. Бүх ялаа эдэлж байгаа энэ хүмүүс дээр тусгаасан санал гаргал да. Тэр улсын дээд шүүгч Тэр зэцэн мэдсэд хандцсан юм бэлээ. Энэ юмыг одоо та нар юу гэж бодож байна аа? Бид нэр одоо чадлаараа дэмжиж яадаг бид нар ч явах уу? Энэ Монголын ард түмэл ингэж байгаа шүү дээ. Та нарыг сайн ажилуулахын тулд. Үнэхээр шаардлага ангасан шүүгчд одоо очиж чадж байна уугүй юу? Тэгээ Монгол улсын их сургуулийн төгсөгчд бол шүүгчийн шаардлага ангахаа больцсон юм бэлээ. Одоо тийм одоо төгсөгчдтэй болцсон юм уу? Энэ олон жил болсон сургуульчин. Тэгээ бид нэр хуулийг биелүүлж байгаа энэ төр гэж даналзаад байт юм билээ.